Аава, хүн таныхаа цээжинд цоглох зүрхнээс тасарсан тэмдэгрэх үүрийн цулмун билээ. Ээжээ, хүн таныхаа сүү хэвэлсэн ингэрээс дэлгэрсэн ингэр билийн мянган цэцэг билээ. Тийм ээ, хүн та хоёрынхон хөглөгөр орчлонг аялуулж дуулсан хаттан ихшгийн цуурай билээ. Хүний орчлон гэрэлтүүлж хилээсэн агуу хайрын үргэлжилэл билээ би. Дуучин Вандынгийн бат тулг үргэлжилэл аялын тоглолт үргэлжилсэн. 5 дугаар сарын 23-нд Өвөрхөнгө, 24-нд Баянгол, 25-нд Говалт аймгийн Дэлгэр, 26-нд Говалт аймгийн Шарга, 27-нд Говалт аймаг, 28-нд Ховд аймгийн Зэрэг, 29-нд Ховд аймгийн Чандмал, 30-нд Ховд аймаг, 31-нд Овс аймгийн Сагил, 6 дугаар сарын 1-нд Овс аймаг, 2-нд Завхан аймгийн Завхмандал, 3-нд Алдархан, 4-нд Завхан аймаг, 5-нд Завхан аймгийн Тэлмэл, 6-нд Архан аймгийн Захир, 7-нд Архан аймгийн Ихтамир, 8-нд Архан аймагт Түс Түс тоглоно. Тоглолтонд залуу уран бүтээлчд оролцоно. Эрхэм үзэгч та бүхнийг хүрэлцэн ирэхийг хүрж байна. Дуучин Вандынгийн Бат Тулг үргэлжлэл аялын тоглолт.